өмүлэгшүү ажлын хэсэгт. За энэ за ямар ч гэсэн одоо манай гишүүдийн хэлц хэсгийн дэмжиж одоо яригдж байгаа. Тэгэхээр одоо энэ асуудлыг бол дэмжихээс аргагүй. Монгол улс бол засаглалынхаа хувьд бол энэ хууль гараад явснаас хойш одоо 25 жил байна уу? 26 жил байна уу? 25 жил байна уу? Ингээд дөрөвтэй өрт хийч чадаагүй. Монголд бол авилах хулгай нүрлсэн газар гээд байгаа гэж нэг том үүр уурхаан бол энэ төрийн өмчийн, орон нутгийн өмчийг дагсан компаниудад байна гэдээ одоо бид дүгнээд ярьцсан. Шудраг усыг чих ярьчлаа одоо. Тэгээд гол нь төр дотроос өөрийгөө цэгцлэх ажлын нэг нь бол энэ байгаа маа. Одоо тэгээ бидний хамгийн арчаагүй байдал юунд харагдаж байгааг хөр сайн танилцуулга дээр байжсэн. Одоо энэ төрийн өмчийн бүртгэл юм нэгдсэн юм байхгүй учраас төрийн өмчийн бодлого зохицуулт сангийн ам үндэсний аудит гурван тоо хэлж. Төрийн бямцэгтгшүүнийг тоо хэлж байд бараг хутлаа юм биш үү? Ягаад түүхээр бямцэгтгшүүнээ сангийн амны мэдээлэлээр бол төрийн бол орон нутгийн өмчтө 339 аж ахуй нэгж. Аудитын газраар бол 537 төрийн бол орон нутгийн өмчтө аж ахуй нэгж. Төрийн өмчийн бодлого зохицуултын газраар бол 467 гэж байгаа юм. Гэтэл манай гишүүд маань 270 гэж явж байгаа. Яг үнэндээ өнөөдөр төр өмчөө мэдхгүй шүү дээ. Компани мэдхгүй шүү дээ. Яг одоо тоо гэв. Тэгэхээр би одоо асуух чиг одоо цэнгэл дараагийн дүүж. Энэ хууль гарахаар энэ цэнгэл дараагтай төрийн өмчийн бодлого зохицуултын газар юу хийдэг нь нэмэгдэж, юу хийдэг нь хасагдах юм. Нэг. Хоёр дахь юм нь энэ хууль зүйн техник найруулгаа бас бодорой. 24-р зүйлд тэр орон нутгийн өмчлөлд хариуцсан тухайн засаг захиргаа нэгжийн чиг үүрэг гэж заасан шүү. Энэ засаг захиргааны нэгжийн чиг үүргийг чинь энэ хуулийн дээр заахгүй шүү дээ. Тухайн засаг захиргааны нутгийн нэгж дээр байгаа орон нутгийн захиргааны байгууллагын чиг үүрэг гэвэл өөр. Доторх нь бол захиргааны байгууллагын бүрэлэх гэж бичсэн байгаа. Чиг үүргээ гарчигтаа мөртлөө. Тэгэхээр энэ хууль зүйн техникийн хувьд энийгээ бас анхаарах юм байна. За тэр улс төрийн албан тушаалтнуудыг одоо энэ туузад оруулахаа боллоо гэж байна. Зөв. А 3/1-с доош хүн төрийн захиргааны байгууллагын төлөөлөл байна гэж байгаа хэвгүй. Томьёолт чинь төрийн захиргааны байгууллагын төлөөлөл гэдгийн одоо яама хэлээд байгаа юм уу? Агентлаг хэлээд байгаа юм уу? Ер нь төрийн захиргааны байгууллагын төлөөлөл гэж цаашдаа хүлтгэх томжид бий болох юм уу? Би одоо анхудаал энийг харж байна л да. Төрийн захиргааны байгууллагын төрийн төлөөлөл өөр нэр томьёо байх хэвээр юм уу? Энийг ямар утгаар оруулсан юм бэ? Төрийн захиргааны байгууллагын төлөөлөл. Одоо цаашдаа бусад хуулийн дээр төрийн захиргааны байгууллагын төлөөлөл гэдэг ойлголт бий болох нь шүү дээ. За тэгээд дараагийн асуудал нь юу вэ нөхөр зэрэг гүйцэтгэх удирдлагын аль болох багаар хэрэгжүүлэхгүй байя гэж. За энийгээ бас нэг тодруулчих хэрэгтэй баг. Баг гэдэг нь одоо яагаад багаар хэрэгжүүлэхгүй гэж багаар гүйцэтгэх удирдлага гэдэг одоо манад ямар газрууд багаар хэрэгжүүлээд балраад байна. За дээр нь бас энэ хөгжлийн банкны асуудал байж байгаа. Хөгжлийн банкн дээр хийж байгаа бидний одоо төр хороо зүгээр ажиллаж чинь өрдсөн байдлаар бол ингээ харахад маш их гүйцэтгэх удирдлага төлөөлөлт өдрөө солигдчихэ. 11 жилийн хугацаанд 9 гүйцэтгэх цагт 9 тууцын даргаыг солиод зөвлийн хороонд байнга өршөлт орсон. Одоо энэ үйл гараад ингэж байна. Одоо энэ олон яамт хамгийн газрын хүмүүс ч ороод ингэ явждаг. Энэ олон хүмүүс ч баг ээлж ээлжээрээ тийм хулгай идэх юм шиг идэх тийм байдал үүсчихэд байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ төрийн өмчийн явуулж байгаа үйл ажиллагааны тууц тогтвортой байх асуудал бас яаж харагдаж байгаа вэ? Гүйцэтгэх удирдлага тогтвортой байх тухай асуудал. Нэг дарга өөрчлөлт болгонд өөрчлөгдөж гэнэ үгүй. За дараагийн асуудал бол сайдын үүрэг оролцоо нэмэгдсэн гэж үзэж болох уу хасагдсан гэж үзэж болох уу? Одоо салбар хариуцсан сайдуд юм харьяалуулж байгаа маягийн юм хэлж штэ. Нэг талаас бид улс төрийн нөлөөллөөр юм явуулахгүй гэдэг нь. А тэгэхээр одоо цаад утгаараа сайдын эрх мэдэл нь яг хасагдсан гэх үү би нэмэгдсэн гэж ойлгож болох уу? Тэгээ компани төрийн бол орон нутгийн үлээх үүргийг хариуцахгүй байх гэсэн зарчим 5-2-7 байж байгаа. Тэгээ эн чи юу хариуцах вүлээ? Энэ За 81 пүржийн сайн зэрэг төрийн дэмжиг нэр. Хурлын дарга бас зөвшөөрүүл цэнгэл дарга бас нэмэд хариулъя. Битээр бас гишүүний асуулт нэмж хариулъя. За Сүхбаатар гишүүнтэй бол 100% санал нэг байна. Өнөөдөр бол Монгол Улсын авилахын төсөлийн индекс бас одоо сайнгүй байна. Энийний үндснийг суур шалтгаан нь устрын намын санхүүжилтээс гадна энэ төрийн эмчт компани засаглалын асуудал байгаа. Энийн одоо тудад ажиллах болон гүйцэтгэх хөтөлбөрийн сонгон шалгуулж байгаа процесс ил тод бус улс төрөөс хараад за дээрэс нь энэ санхүүгийн болон үйл ажиллагааны тайлан олон нийтэд ил тод бус ийм зэрэг байдлаас болоод энтх одоо нөхцөл байдал бол амаргүй байгаа. Одоо энийг зас залруулах одоо зайлшгүй шаардлага байгаа гэдэгтэй бол одоо хаанаасаа бодло одоо 100% санал нэгтэй байгаа.
За нэр томьёоны дээр асуудал дээр бид нэр анхаарья. Бид нар бас зарим зүйлийг бас зөрүүлж битсэн байна. Энийг бол 100% зөвшөөрч байна. За тэр төрийн төлөөлөл буюу төрийн захиргааны байгууллагын төлөөлөл гэдэг дээр бол энэ стратегийн чиглэлийн одоо аж ахуйн нэгжтэй байх юм. Өөрөөр хэлэх юм бол үнийн тарифын зохицуулттай төрөөс татаас авч явдаг тодорхой юм сектор дээр компани байгуулж явж байгаа. Жишээ нь эрчим хүчний салбар. Эрчим хүч дулаан цахилгааны компаниуд бол үнэхээр одоо юу гэдэг нь үнийн тарифын зохицуултын чөлөөлөхөөс наад бол одоо угсаа зах зээлийн зарчмаар ажиллах болцоогүй. Энэ үе дээрээ бол үндсэндээ эрчим хүчний яамны бодлого шийдвэрүүл ажиллагаатай жишээ нь уялдаж ажиллах зайлшгүй шаардлага байгаад байгаа. Яг ийм төрлийн компаниуд юу. Тэгэхээр энэ дээрээ бол одоо төрийн төлөөллийг бол одоо 3-ны 1-тэй байлгая. Бусад 70% дээр нь хараат бусаар гişүүд бол орж ажиллая. Энийг бол бүгдийн нээлттэй. Гэхдээ төрийн төлөөллөгч гэсэн нээлттэй зарц оо сонгон шалгуулъя гэж байгаа. Заавал эрчим хүчний яамны газрын дарга тэр эрчим хүчний компани тууцдаар суух биш. Энийг бас нээлттэйгээр одоо төрийн байгууллага дотроос сонгон шалгуулж болох юм аа гэдэг зүйл байгаа. За сайдуудын эрх хэмжээ нэмэгдэж байгаа юу хасагдж байгаа гэж байгаа. Ер нь бол OECD-ийн зарчим зарим улсуудын бас энэ төрийн хэмжээний одоо зохицуултын зарчмуудыг харахаар энэ бол одоо салбарын бодлого шийдвэртээ уялдаж явъя. За эргээд энэ хяналт тавих бүртгэх энэ нэр дэвшигчийг сонгож шалруулахын ажиллагаа төрийн хэмжээний бодлого зохицуулалт буюу эндээс одоо хандаж явъя гэдэг л ийм л одоо зарчмаар зарим талаас орж байгаа. Мэдээж төрийн хэмжээний бодлого зохицуулалт зарим одоо юу гэдгийг хувьцаа эзэмшигчийн эрхийг бас хэрэгжүүлээд явна. Энэ бол одоо бас нээлттэй байгаа. Тэгвэл эргээд энэ хааны газраас удирдамжаар юм уу эсвэл сайдын 50 гэсэн хүн болгоныг тавих ямарч болцоогүй энэ дээр одоо нээлттэй сонгож шалруулалт болон тодорхой тавигдах шаардлагууд тавьж байгаа. Сүүлийн одоо 8 жил одоо устрын албан тушаал болоо устрын намын удирд халдан тушаал хашиж байгаа үг гэдэг юм уу. Өмнө нь одоо тууц олон одоо гүйцэтгүүдээр ажиллаж байхдаа өмнөх компаниа санхүүгийн эрсдэлд оруулаагүй байх ч гэдэг юм уу. Ийм тодорхой шаардлагууд бол ингэж тавигдчих өгж байгаа. За тууцын одоо доктортой байдлын асуудлыг ярьж гээд ер нь бол одоо яг тууц олон гүйцэтгэх үдрлэг 3-аас тууцын гишүүдийг бол 3-аас дээшгүй жилээр томилох нэг удаа одоо улирах ийм асуудлыг бол энэ хууль дээр тавьсан. За гүйцэтгэх үдрлэгийг бол жил тутам гэрээгээ одоо сунгаад явах уугүй юу гэдгээ бол тууц шийдэд явах. Энэ бол за зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Дамбын Батлуутын урилгаар Эрдэнэ хотын иргэдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцжээ. За та бүхэндээ улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс ажлын өндөр амжилт цай сайхны хүсэн ярьё. За болдын цэнгэл дарга 82. За Сухбаатар гишүүний асуултанд хариулъя. Сухбаатар гишүүн бас одоо санал нэг байгаа. Тоонууд бол зөрүүтэй байгаа даа бол би хүлэн зөвшөөрнө. За тухайлбал төрийн болон төрийн өмчийн оролцоотой компаниуд дээр бол нэмэгдээ 170 гэдэг тоо гараад байгаа асуудал бол төсөвт үйлдвэрийн газруудын ингээд тоо ингээд нэмэгдчихэж байгаа юм. Өнөөдөр одоо бид энэ хуулиараа нэг асуудлыг зөвчлөх гэж байгаа нь бол хувьцаа эзэмшигчдийн эрхийг хэрэгжүүлэгч өнөөдөр 7 субъект байж байгаа юм. 7 субъект. Тэгэхээр энэ одоо 7 субъект нь өөрөө бол хослол байдлаар бас байгаа байгаа байхгүй юу? Нөгөө 70 30 энэ төр гэдгийг харьцаагаар. Тэгэхээр бид одоо энэ хуулиар бол ер нь хувьцаа эзэмшигчдийн эрхийг хэрэгжүүлэгч нь бол зөвчилж өгөх зүйл юм байна. А хоёрд бол биш аль нэгээрээ одоо байх нь дангаараа байх гэдгийг өнөөдөр энэ хуулийн төсөл дээр бол оруулж ирж байгаа. Ингээдлээр бол энэ бол одоо цаашдаа бол ингээд зэгцрээж явах ингээд бас гол юу нь бол бас нэгдэх юм. А яг үндэ бол орон нутгийн өмчт одоо компаниудын асуудал дээр бол төрийн өмчийн болгох цолтуудын газар бол үндсэндээ бол мэрэгжлийн арга зүй хөвдөл зүгээр л тусалцаа үзүүлэх ийм л одоо чиг үүрэгтэй шүү дээ манайх. Яг үндэ харьяалдаггүй. Ийм л одоо хуулиараа ийм байгаа. Тийм учраас одоогийн одоо хуулийн дээр ч гэсэн одоо ер нь нөгөө өмчийн хууль хамт ярих ёстой гэж яриад байгаа ч ил энэ л дээ. Өөрөөр хэлбэл өмчийн хууль нь одоогийн хүлээлттэй байдалтай засгийн газар хурлаар нэг ороод ингээд яам дүүтэн санал нь юу саналаа нэгтгэгээгүй ингээд буцаацсан байж байгаа. Тэгэхээр өмнө энтэйгээ хамт ярил бүх юм их ойлгомжтой болох юм байнамаа. За дээрэс нь бол яг одоогийн байдлаар бол бид төрийн болон төрийн өмчийн оролцоотой компаниуд бол нөгөө нэгдэх, нийлэх, тусгаарлах юмуд бол ингээд байнга хийж идэг учраас тоонууд бол бас заримдаа ингээд хэлбэлзэж явдаг юм. Яг өнөөдрийн байдлаар их юм бол 105 байж байгаа. А бид нар өнгөрсөн 7 хоног өтөхөд зарим нэгэн компаниг татан болох процессыг ингээд эхлүүлчихэж явж байгаа. Нэгдэх, нийлүүлэх юмуудыг бас ингээд хийгээ явж байна. А орон нутгийн компаниуд ягаад замбраагүй байгаа гэхээр бол тухайлбал энэ дотор бол тухайлбал өрхийн имлэг 164, им эргэлтийн сан гэж
33. За зарим тохиолдолд бол Ахмадын ха байгуулгыг одоо төрийнөөс байгуулгыг хүртэл одоо энэ компани хэлбэрийнхаа бүртгэлд хамаарвалцсан байх ч тийм. Тэгэхээр энэ дээр бол юу гэж хэлэх юм тэгэхээр орон нутгийн энэ одоо компани энэ байдал бол ерөөсөө замбраагүй хөл толгоогүй болцсон байгаа байхгүй. Тийм учраас энэ хууль дээр оруулж иж байгаа гол зарчмын асуудал нь бол ерөөсөө төрийн өмчтэй гэдэг л одоо компани байгуулах бол маш одоо болцол шаардлага өндөртэй. Ийм байдлаар нь одоо зэгцэлж яваа гэдэг одоо хуулийн бас гол агуулга бол гэж гол агуулга явж ямаа гэж бид ойлгож байгаа. За зүгээр тууцууд бол тууцуудын бол тоо бол эрс багсна. Тухайлбал Эрдэнэ Монгол нэгдлийг бид нар өнгөрсөн 7-3 дахь өдөр засгийн газрын одоо хурлаар оруулаад корпорац маяг руу нь бол орв. За замын олон зөвхөн төрөш тодруулсан. Одоо бол иргэд юу хараад байна вэ гэхээр нэг баахан алдагдaltaа ингээл төрийн өмчийн шахааны хүмүүс цуглуулчихад байгаа газар гэдэг. Тэрхээр энэ хуулийг гаргахад бид нар ширээл ийм юм баймир байхгүй. Одоо та бүхэн ингээд төр дандаа хянах гэж чадахгүй. Тэгэхээр төрийн бол орон нутгийн өмчтний бүх газруудыг тэний мэдээллийн хувь нийтийн мэдээлэл ил тод байдлын хуулиач байна уу бусад хууль байна уу энэ заалтан ч байна оруулаад яг жил болгоны тэр ашиг алдагдлаа мэдээлдэг. Гүйцэтгэх удирдлага төлөөлөгч зүйлийн гишүүдийн нэрсийг ил байлгадаг. Хэдэн орон тоотоогоо гээд хэдэн гол үзүүлэлтүүдийг дандаа ил байлгамаар байгаа. Нэгдүгürt. Хоёрдугарт та бүхэн одоо энэ хичнээн одоо энэ төлөөлөгч өдөр зөвлөлүүд төр манай энэ яамны газрын дарга ажилт одоо захиргааны албан тушаалтнууд гээд хичнээ хүмүүс одоо давхурдсан байдлаар одоо тоо гаргаад хэлэх юм бол хичнээ хүн байгаа бол одоо бүгд л ямар нэгэн байдлаар нэг тууцад байгаа шүү дээ. Ажлын хайжгуур хамгийн ажилгүй завгүй төрийн төлөө зүтгэх улсууд тууцад орсон. Тэгээ энэ талаар нэг бас тодорхой таа ойлж. За бим багчаагийн тэлмэн 80. Сангийн амны татврын болгын газрын дарга. За сангийн ам тэлмүү Цөхөтөр гүшүүний асуулт хариулъя. За яг энэ асуудал бол энэ хуулийн төсөлд орсон бас хамгийн чухал заалтуудын нэг байгаа. Та харах юм бол 51-р зүйл дээр энэ санхүүгийн тайлбар бүртгэлтэй холбоотой хэсгээр бол бид бол оруулж байгаа хамгийн том өөрчлөлт бол хаалттай нээлттэй байснаас үл хамааран нээлттэй хувьцаат компанийн санхүүгийн тайлбар тавигддаг дээр бүх дэлгэрэнгүй тайлбарын шаардлагыг төрийн өмч компанидэр тавьж байгаа. Өөрөөр хэлэх юм бол гүйцэтгэх захирлуудын цалин урамшуулал, хандив тусламж, төлсөн татвар, тухайн жилд гарсан томоохон хөрөнгө өөрчлөлт, дилэгдлийн нэгтлэн бодох бүртгэлийн бодлогын өөрчлөлт гэх мэт бүх мэдээлэл дэлгэрэнгүй гарна. За дээрэс нь 54-р зүйл дээр энэ олон нийтэд ил тод нээлттэй мэдээлэхтэй холбоотой нэмэлтийн шаардлагууд байна. За энэ дээр бол ерөөсөө компани бүх төрлийн төлөвлөгөө аудитын тайлан энэ шилэн дансны хууль дээр нэмээд орж байгаа. Нийтийн мэдээллийн сан шилэн дансны хууль дээр. Тэгээд дээрэс нь энэ компанитай гарсан хэрэг маргаа засаглалын дотоод журам, хөрөнгө оруулалтын мэдээлэл, худалдаа авалтын мэдээллүүд, за ямар мэдээллийг нууцд хамруулж байгаа, хамруулахгүй байгаа. Дээрэс нь бидний хувьд бол нэмж оруулсан зүйл бол бусдаас авсан болон бусдад өгсөн дэмжлэг, хандив тусламж, нийгмийн хариуцлага өрөөнд гаргасан зардал гэдэг. Энэ бүх мэдээлэл бол олон нийт нээлттэй байна. Тэр нь олон нийтийн хяналт, энэ санхүүгийн ил тод байдал нь бол төрийн өмч компаниудад тавих хамгийн том хяналтын одоо тогтолцооны нэг хэсэг гэдэг байдлаар бид нар бол хамгийн дэлгэрэнгүй бусд улс орнуудын туршлагаас үндэслээд ингэж оруулсан байгаа. За цэнгэл дараа 82. За Эрдэнэ Монгол нэгдлээ нийт 200 орчим туузын гишүүнийг бид ерхэд 27 хүртэл бууруулахаар явж байна. За 2021 оны 2-р сарын 16-ны өдрийн байдлаар 7% эзэмшлийн эрхийг одоо хэрэгжүүлэх гэж би хэлий. Нийт 67 компанид 55 нь төлөө зурдах зөвлөлийн үйлчилгээ явуулж байна. Төлөө зурдах зөвлөл нийт 494 гишүүн ажиллаж байгаас хараат бос 144 гишүүн байна. Төрийн төлөөлөл хэрэгжүүлж байгаа гишүүд 350 байна. Тэгэхээр энэ хууль хэрэгжиж эхлэхлээрээ зөвхөн энэ жишээгээр аваад үзэхэд өөрөөр хэлбэл эн чинь төлөөлөл өдөр зөвлөлийн гишүүн 9 гишүүн байхаас 3 нь хараатус байгаа байхгүй одоо. А одоо бүр эсэргээрээ 3 хүртэл нь төрийн төлөөлөл 6 нь бол хараатус болж орж ирхий. Тэгэхээр энэ бол бүр
тэгээд тэр нь бол нээлттэй сонгож ялруулахаар энэ дээр бол бүр зарчмын бүр эргэлт гарнаа. Баярлалаа. А? За, Жамаа хурлын сквадр гүшүүн тодруулж байна. Одоо манай энэ хэд бас болгоомжлаад байна уу, айгаад байна уу, эсвэл мэдээлэл байхгүй нэг зүйл хэлэхгүй л байна л да. Би бол одоо шил нэг үс. Одоо энэ өнгөрсөн хугацаанд манай энэ төрийн захиргааны албаа агчд байна уу, бусад улс төрийн ядамшалтанд ороод түүцэд орж ажиллаад хичнээн хүн ажилласан гэж 300 хэд л юм шиг байна. Эднэрийн авч байгаа урамшуулд эднэрийг тооцож үзсэн юм байна уу? Жилд одоо манай энэ төрийнмжт компани. Түүцэн гишүүнээр ингээд орлогын нэмэлт төгсөр болгоод ингээд та нарт танилцуулга дээр бичсэн байж шээ. Тэгэл ерөөсөд нөл ашиг сонирхлын зөрчил байна гэж одоо манай гишүүч бухимдаж байгаа юм шиг л яриад тийм шээ. Одоо энэ хууль гарлаа л бол бид маш том цэгцлэг ажил хийгдэх ёстой шээ. Тэгэхээр энэ 300 эдээс чинь одоо юу гэдгийг одоо улс төрийн албаншаалт нэг ч хүн байхгүй байгаа гэж би ойлгож байгаа. Тэгэхээр бүгд л яамт хамгийн газрын одоо тэр төрийн төлөөлөгдөж байгаа улсууд ч орцсон байгаа байх гэж бодож байна. Тэрийг нь тодруулж асуугаад байна. Тэгээд дундчаар ямар хэмжээний урамшуулалт ер нь авдгийг энэ төрийн төлөөлж орсон улсууд. Чууг нь ажлын цагаараа өөрөө хэл ажил хийх гэсэн хүмүүс гэдэгт тажиггаар нэг юм ажилд оролцдог. Тэгээд нь урамшуулал авч ийн. За зочид танилцуулъя. Нийслэлийн ерхий боловсруулын 111-р сургуулийн 7-р А-ангийн багш сурагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За хүндэт сурагчид та бүхэндээ сургуулийн өндөр амжилтыг хүсэн ерөөё. Сайн суралцаж сайн өнгөцгөөрэй. За та хэд одоо D парламент гэдэг аппликейшн мэдэх үү? За тэрнийг татж аваад ерхий боловсруулын хууль дээр саналаа өгөөрэй. Та нар одоо гол хэрэглэгч нар асуудлыг мэдж байгаа усад учраас ерхий боловсруулын хуулийг судал саналаа өгөөрэй. За одоо асуултанд 82 болдын цэнгэл дараа харуулнаа. За энэ асуудал бол ерөнхийдөө байнга яригддаг. За 2016 оноос хойш бол энэ асуудал дээр бол одоо сангийн яам, төлөөлж болох төвтүүдийн газар, засгийн газар хэрэглэх газар бол бас анхаарч ер нь бол цалингийн үндсэн цалин юу лээ? Цалингийн доод хөдөлмөрийн хөлсийн доод хэмжээг одоо хоёр дахин нэмэгдүүлсээс илүүгээр одоо төвцийн урамшууллыг бол нэмэгдүүлж болохгүй гэдэг бол ийм шийдвэр бол үндсэндээ бол яг доктортой мөрдөж явж байгаа. Тийм, доктортой мөрдөж явж байгаа. За өөр юу байгаа вэ? За яам ямар нь хэлэх юм бол 110 эрчим хүчтэй яам бол ерөнхийдөө нилээд амгаалж байгаа. Эрчим хүчтэй яам бол 113. За төрөмж бодлого цолтуулын газар дээр бол 75, зам тээврийн хөгжлийн яам зэрэг 30. За засгийн газрын хэрэглэх газар дээр бол 19, сангийн яам бол 28, уул уурхай 11, хүнс хөдөлж чих яам 11, байгаль зочин ажил жуулчлалын яам 3, хууль зүйн дотоод зэргийн яам 1 гэсэн одоо ийм байдлаар бол нөгөө хувьсаа эзэчтийн эрхийг хэрэгжүүлэхээр бол ингэж бол тоогоор нь ингэж хувааж авч үзэж болохоор байгаа юм. Доохол муутагам. За цэндийн сандрагч хэрэг шүү.